Эрх баригч Монгол Ардын намын удирдах дараагийн дараах хэм байх вэ гэдэг нь олонний анхаарлыг татаж байсан. Энэ асуудлын үрэд Монгол Ардын намын баг хурал ээлжид 11-р хуралдаан болсон. Хуралдаан нар баг хурлын гишүүд 100% саналаар ерөнхий сайд Оюун Эрдэнэг Монгол Ардын намын дарагаар сонглоо. 6-р сарын 24-нд Монгол Ардын намын удирдах зөвлөл хуралдсан. Удирдах зөвлөлийн гишүүд Монгол Ардын намын дарагад ерөнхий сайд Оюун Эрдэнэг 100% дэмжсэн байна. Баг хурлын гишүүд ч мөн ялгаагүй дэмжснээр гүйцэтгэх засаглалын тэргүүн ийхүү намынхаа даргаар ажиллахаар болж байна. 1990 оноос хойшх буюу Монгол Ардын намын шинэ үеийн 12-р дарга болж байгааг тус намын ерөнхий нарийн бичгийн дарга онцоллоо. Улсын намд байгаа тэр алдаа дутагдлыг илүү өндөр хариуцлага ёс зүг ярьж чаддаг болох шинэ үеийг гаргах нь төлийн зорилго юм аа гэж бидний зүгээс үзэж байгаа. Хоёрд нь ерхий сайдын хувьд Монгол Ардын нам цаашлаад Монголын улсын намууд улс орныхоо хөгжил дэвшилд одоо илүү их боломжийг бий болгох улсын намууд нь авиглаас ангид байж төрн хүн суртлаас ангид байж улс нийгэмдээ ард иргэдтэй илүү их тийм боломжийг бий болгох энэ сонголтын төлөө зорж ажиллана гэдгээ намын баг хурал дээр бас илэрхийлсэн. Ерхий сайд Оюун Эрдэнэг баг хурлаас Монгол Ардын намын даргаар сонгосон. Гэхдээ намынхаа их хурлаар албажуулна. Намын шин даргатай болсонтой холбогдуулан Монгол Ардын намын зарим гишүүд байр сууриа илэрхийллээ. Ер нь манай намд болоод байгаа нэг шилжилтийн процессыг ихтэй хийж байгаа шүү дээ. Өмнөх дарга нараас өөр зураг бас харагдаад байгаа. Өлөө тийм юу гэх юм да ирээдүйгөө харсан бас зоримгүй байж магадгүй. Тэгтээ зоримгүй байлаа гэдэг туршсан бүх ажлын бүтэн гэсэн үг шүү дээ. Тийм шин залуу уу гарч ирж байгаа. Би яг хажууд нь ажиллаж байна. Тэгээ мэдээж хэрэг залуучууд салхигтай байдаг. Бага зэргийн салхи ажиглаж байгаа. Төрийн ажилд салхи их гарахлаар бас аюул болдог, ёс байдаг учраас айл болохоор сайн талын дэмжид хэд залхисан үед нь тогтоох гэх юм гарч үзгүй болжгүй алдаанаас сэргийлэх тал дээр л ажиллаад явж байгаа шүү дээ. Одоо үе үеийн намын дарга нас харж байгаа шүү дээ, тийм ээ. Ялангуяа Монгол Ардын намууд олон холсон ирэх барьж байна. Энэ ирэх барьж байгаадад ард түмний өмнө авсан амлалт, ард түмний одоо итгэл найдвар байгаа. Энийг одоо хийж хэрэгжүүлэх улсын их хурлаа засгийн газарт хийх ажил зөндөө байна. Тийм болохоор одоо энэ ард түмний өмнө авсан амлалт одоо энэ хөсөж байгаа хүлээлтийг хангаж ажиллахын тулд намын дарга бол маш одоо өндөр итгэл найдвар, өндөр хариуцлага хүлээж ажиллаж байгаа. Ер нь ерөнхий сайд намын дарга хийгээ явахын зөвлөлтөө. Тэр хөвөлбөрийг дэмжиж байгаа. За одоо харин ерөнхийлөгчийн сонгуулийн өмнө ихэлсэн Монгол Ардын нам, Монгол Ардын хувьсалт намууд нэгдэн хийх үйл ажиллагаа хэрхэн үргэлжлэх нь сонирхол татаж байна. Энэ талаар Монгол Ардын намын ерхий нарийн бичгийн дарга Амар Уйсгалангаас тодруулахад намынхаа удирдах зөвлөл болон баг хурал зэрэг шат шатны байгууллагынхаа гишүүдийн 30 хүртэлх хувьд Монгол Ардын хувьсалт намын гишүүдийг оруулахар гэрээ байгуулсан гэдгийг хэллээ. Хоёр намын нэгдэх үйл явц маргааш болох баг хурлаар үргэлжлэх юм байна.